Кано. Тэгэхээр энэ бол Хончин лавгагийн сүлд дуу. Зүгээр сонс. Манчин, хончин, хоньгу болгоогчин. Хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгчин. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаача. Хөдөөний хөдөө ля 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 ля. Манчин, хончин, хоньгу болгоогчин. Хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгчин. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаача. Хөдөөний хөдөө ля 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 ля. Хотын олон дүүнэртээ хөдөө нутгаа харуулна. Хураг шиг харуулаа. Тэрхий хуруу даруулна. Дугаа олон норгол цагтаа шүхтээ туулна. Гэхдээ хамаагүй, зүгээр толгойн дорсноо дуулна. Манчин, хончин, хоньгу болгоогчин. Хотоос илүү хөдөө минь надад илүү зөөгчин. Хүүхэн мөхөнтэй биш. Хөдөө бүжин чаача. Хөдөөний хөдөө ля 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 ля. Хөдөөний хүн гэхээрээ халтар бай халбгүй. Хонь мал хариулна гэдэг бодсноос ч намааргүй. Хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй. Угаасаа хончин лавга хизээш бичлэгээ болохгүй. Манчин, хончин, хоньгу болгоогчин.